Сайн байцгаана уу амьд өгчүүд. Та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Өнгөрч 7 гарагт манай чуулганы хорхийн үйлчлэлийн багийнхан дарддах чанга дэлгэмтэй хор хангад байрдах дүүс өмдөө үйлчлээд ирлээ. За сайн байцгаана уу итгэл ахын дүүсээ. Бид одоо яг дайртах 433 дугаар анги дээр итгэл ахын дүүстэйг үйлчлээд одоо боцох гэж байна. За эднэртээ бас эзний үгийг дамжууллаа. Тэгээ бас хуваалцлаа. За бас эднийхээ хийж байгаа зүйлүүдийг бас танилцлаа. Тэгээ хийж байгаа зүйлийг харахтаас бас бид урамшиж байна. 433 дараа ингээд ялаад жоох хугацаанд энд байгаа залуучууд болон нийт төрөг төсөд өөрийнхөө мэрэгжлэр бүх төрлийн хувьцыг үндэсний санхин Европ бүх төрлийн хувьцыг захиалгаар буюу оёж үйлчилж байна. Одоо амьд өгсөмөөс энэ оёдлын машинаар дэмжиж өгсөнд одоо бид маш их талархаж байна. Тэгээ цаашдаа бол бас эдний маань манай амьд өгөхөө ханд үс юм бас өөрснөө хэрэгцээтэй зүйлүүдийг бас захиалгаар одоо оёж нийлүүлэх энэ зүйлүүдийг бас хүсэж байгаагаа бас илэрхийлж байна. За бидний хувьд ингээд ангийн үйлчлэл ангийнхаа удирдлагуудаа бас цаашдаа бас ингээд олон төрлөөр бас хүмүүсээс сургахаар бас ярилцсан байгаа. Энэ зүйлүүд нь бас хэрэгжиж эхэлж байгаад их баяртай байна. За амьд өгс үеийн итгэлийн ахын дүүс минь та бүхэн үргэлж бас биднийг санхүү хэрэгцээгээр бүгд хангаж идэгт баярлалаа. Цаашдаа бидэнд бас олон зүйлүүд хэрэгтэй байна. Бидэнд бас унааны зардлаас эхлээл тэгээ бас эдэнд мань одоо өвлийн хүйтэн боржинд бас байр эсрэн байгаас бас ингээд хөлрөх цамдах юм зүйл бас болох боломжтой харагдаж байна. Тийм усаас бас нэг дулаан үлэх кондишны бас хэрэгтэй байна. Үргэлж та нар бас санхүүгээр дэмжиж бас залбирлаар бас дэмжиж идэх баярлалаа. Эзэн та нарыг элбээр өрөөх болтугай.